За. Эрдэнэтгээд сайлын үнэ гэж томьёо логддог энэ үйлдвэрийн талаар хэдэн үг хэлмээр байгаа юм л та. Үеийн үеийн сайлын үнэ бол улс төрчдийн томилго хийгддэг, улс төрчид шахаа хийдэг. Энэ дээр улс төрийн намууд амьдэрдэг. Имэл улсын нэртэй олон түмнээс хөндөний нэг өмч явж ирсэн. Энэ үнэн. Энэ Монголын ард хүн бүгд мэднэ. Өнөөдөр болж байгаа үйл явцыг харахад 100% буцаа төрдөө авна л гэж юм бид. Их хурд барыг тэг шийдэх байх. Гэтэ төр авсан асуудал шийдэгдэхгүй. Энд төрдөө өдсөн ш тэр улс төрийн захиалгаар улс төрийн одоо зохион байгуулалтаагаар энэ авсан одоо худалдаа хөшин банк авсан ш тэр ард түмэн хожихгүй. Тэгэхээр энэ Эрдэнэт гэдэг сайлын үнэг ард түмний сайлын үнэ болох хэрэгтэй. Ямар ч шийдвэр гарсан Эрдэнэт үлдэр Монголын ард түмэнд Монголын аж ахуй нэгжид нээлттэй хувьцаа нь арилжаалагдах ёстой. Монголын 3 сая хүн энэс хүрдэх эрхтэй. Тэр болцоо хангах ёстой. Миний байр суурь ийм байдаг. Тэрнээс төр нэрийн дор эзэнгүүдүүлж болохгүй. Энэ юу илэрхийлж байгаа гэвэл үндсэндээ 25-6 жил бид явлаа. Одоо баялагын хуваарлтыг дахин шударгаар хийхгүй болохоо байлаа гэдгийг нийгэм хүсэж байна. 3 сая хүнтэй зах зээл, дэндүү жижигхэн зах зээл. Хүн амын дийлэнх 80% 40-оос доош насны залуучууд. Ялангуяа залуучуудад энэ газар байхгүй, лиценз байхгүй. Уул уурхаа байхгүй. Өмч хөрөнгө, өмч хөвчлээс юуш ногдоогүй. Цогоо шин үе хүн амын дийлэнх бүрдүүлж байгаа. Энэ улсууд чинь нийгмийн баялагаас хүртэх хэрэгээ нэхэд биш. Энэ болцоог төр гаргаж өгөх ёстой. Өнөөдөр иргэдийн хадгаламжид 7 байна уу 9 их найд хөрөнгө сул хөвдөж байгаа банкудад. Бид зээл төлөхгөө сандарж байгаа шүү дээ. Олон улсын валютын сан биднийг дарамтлаж байгаа хэвэнд. Тулгалт хийж байгаа цаг үед тэр иргэдийнхэн мөнгийг иргэлтэнд оруулах болцоо энэ Эрдэнэтэй гарч ирж байгаа. Тэр өөрөө эзэмшиж байгаа хувьцааг олон түмэнд ээлтэйгээр арилжиж энэ үр зүйлээ төлөх энэ их үсрэг бүрдүүлэх болцоотой. 3 тэрбум доллар арилжааны банкнд хадгаламж хэлбэр байж хийх юм байхгүй. Байшин барай дуусчихсан. Дэлгүүр хоршоо худалдаа үйлчлэгээ дуусчихсан. Энэ мөнгийг эргэлтэнд оруулах дараагийн гол арга бол энэ өмч хөвчлөлийг бид хийх ёстой. Ер нь цаашдаа уул уурхай, харилцаа холбоо, нефть импорт, арх тамхи гэсэн онцгой цөөхөн салбаруудыг зайлшгүй 50-аас доошгүй хувь нь олон нийтэд нээлттэй хувьцаа компани байж энэ баялагын хуваарлтыг Монгол улс хийхгүй бол хэд цөөнх бүлэгт хуваарлагддаг, үүний төлөө улс төрийн намууд өрсөлдөдөг, улс төрийн намуудыг тойрсон цөөхөн аж ахуй нэгжүүд энийг одоо санхүүжүүлдэг ийм тэмцлэр хол явахгүй. Тэгэхээр эндээс гарч байгаа том одоо сургамж үр дагавар бол энэ голдох салбарын гол баялагуудыг олон түмэнд энэ компаниуд 50-аас доошгүй хувь нь олон нийтэд нээлттэй байх ёстой гэдэг шаардлагыг бид хуульчилж өгөх ёстой. Тэгэх юм бол олон нийтээр тогтдог харилцаа холбоо, хүн болон хэрэглэдэг харилцаа холбоо 50% хүн болон хэрэглэдэг нефть бүтээгдэхүүний 50% уул уурхай стратеги ордын 50% Монголын ард түмэнд хувьцаа хэлбрээр авах болцоог бид нээж өгөх ёстой. Тэгэх юм бол Монгол улс хүн болон сэтгэл хангалуун болно, тайван болно, улс төрийн доктортой болно, энэ баялагын хуваарлт шударга болно. Тэрнээс өнөөдрийн болж байгаа үйл явдал шууд 100% төрд аваад үр дагавар сайн гарахгүй. Тэгэхээр миний байр суурь төрөнч төр энэ хувийн хвшинч нийлж хагаад 50-аас тоошгүй хувь нь олон түмэнд Монголын ард түмэнд хувьцаа хэлбрээр өгөх ёстой. Нэг минутын коррекшнд. Энэ бий болсон баялагийг 26 жил хугацаанд бий болсон баялагуудыг Монголын ард түмэнд нээлттэй хувьчлах энэ болцоог нээх ёстой. Энэ бол баялаг хуваарлтын хамгийн шударга зарчим. Монголын ард түмэн энийг хүсэж байгаа юм. Яахаараа нэг бол улс төрийн намууд эрх мэдэлтүүд энийг авдیں۔ Нэг бол яагаад цөөхөн аж ахуй нэгжүүд энд авах ёстой. Яагаад олон түмэнд энэ яагаад хүртэхгүй байгаа юм бэ гэж. Тэр хүртэх болцоог нээж өгөх ёстой. Энийг хийхгүй бол нөгөө алдах юмгүй болсон ард түмэн юу хүсэх вэ? Ховсглыг хүснэ. Тэгэхээр энд төрөнчдөр хувийн одоо энэ монополь, олигопол хөрөнгөтнүүд нь ч тэр энэ хөрөнгөний ховсглыг хийхийг би оруулж байгаа. Энийг хийж чадахгүй бол пролетариан ховсгол зайшгүй шүү. Яагаад гэвэл дэндүү цөөхүлээ бид.
Дэндүү залуу халуун юм ардам. Баялгийг шударга хуваарлах, нээлттэй болох. Энэ л одоо мөн төрийн бодлого зорилго байх шүү дээ. Хаа хана хариуцлага таах юм.